Багийн ажиллагаа. Болоод. Багийн ажиллагаа байхад бид юу ч хийж чадна тэгж бодогдохгүй байна уу, найз минь? Үгүй шүү, багийн ажиллагаа. Миний ганцааржилсан ажиллагаанд саад болоод байна. Юуг нь ойлгож чадахгүй байгаа юм? Гэхдээ хамтарч ажиллана гэдэг чинь гол нь шүү дээ. Чи бид хоёр цуг байхад боломжгүй зүйл гэж үгүй. Надад ганцаараа байсан хамаагүй дээр. Ажлыг ганцаараа хийвэл ямар ч урамгүй шүү дээ. Энийг нэгийг хүсвэл ганцаараа хийдэг. Гэхдээ чи өндөр тээврээс юм авах хэрэг гарвал яана? Гэхдээ би маш амжилттай бүлэг хүмүүсийн байна шүү дээ. Тийм болохоор чамд хамтрагч хэрэгтэй. Энэ чухал ажилд чинь туслах хамтрагч. Би алах нь болно, чи хадаасан бол, би завин болно, чи даран болно бол, би цэцэг нь болно, чи үргэн бол. Яг одоо би ухаангүй эвдэж байсан ч болоосай. Хальвэ. Би чиний хажууд байна. Чи миний хажууд нэг нэгэ дэмжиж явхад бүх юм сайхан бүтнэ. Ийм найрамдалтайгаар хамтран ажиллацгаая. Бүлэг бүлгээрээ бид өөрсдийн мөрөөдөлдөө хүрч чадна. Яагаад гэвэл боломжгүй зүйл гэж байхгүй. Бид нэг баг байгаа цагт.